Өй, хайлах уу? Өй. Өдрүүлэг хэлчихээ. Аа, тийш дээ. Сайн уу надад аа. Өчтэй яа хамт эхлүүлэхгүй байгаа. Би түрүү эхлүүлцээ. Харин чи юу сонсоод намайг тоохгүй байгаа юм бэ? Аа, харин би англи хэлээ яаж хөгжүүлэх юм мэдэхгүй. Тэгээ ихчээс асуусан чи ихч надаа англи дуу сайн сонсоод тэргээдээ орчуулаарай гэсэн юм аа. Тэгээл цаг цаваар орчуулчихгүй. Дуу сонсгох хүн өчтэй гэж юу? Харин л дээ. Таалагч дээ нөө миний үрээ. Хөөргөн бүжиглээд байгаа юм уу? Бандах бандах ингэ бүжиглээд байгаа юм уу миний үрэн? За, одоо хоёлаа. Хамаагүй ингэж хөдөлж болохгүй. За, хийж наяа солиотох. Одоо жоохон сонгодог. Сонгодог ай тавинаа. За, энэ ямар вэ? За, миний үр сонсоод үзтээ. За, одоо миний үр таалагч дээ нөө. Хөөр. Чиний минь би эрүүл саруул сайхан божноо. Үе ээж та юу хийж байгаа? Эцэндээ ч хөвч өдр зүтэн байх юм. Ээж нь дүүдэн дуу сонсгоч чинь. Пүүх. Гизэн байгаа хүүхэд дуу сонсож болд юм уу? Сонслгүй яах вэ миний хөө? Ингэж шít миний хөө. Хүүхдээ гизэнд нь багт нь сайхан нам дуухан бас гоё юм цоглог ян занзэ хөгжим сонсох юм бол хөгжмийн энэ их шиг бүрийг ялгаж сонсдог гинэ. Тийм үү. Тэгээд ер нь тархины хөгжилд маш сайн байдаг гэж шít. Тэгвэл та намайг бас гизэн дахаа тийм дуу хөгжим юм уу тиймэрхүү юм сонсдог байсан уу? Ээж нь харин тэр үед мэдчихсэн бол охиндоо сонсохгүй юу? Даанч тэр үед ээжд нь энийг хинч хэлж өгөөгүй л дээ. Тэгээд одоо яг сүүлийн үед ингэ сонсдгүйлээс интернетээс хараад байхад яг хүүхдийг ингэ бий болж байгаа цагаас нь эхлээл дуу хөгжим сонсох юм бол бас маш гоё тийм тархины хөгжилд маш сайн байдаг гэж. Тэгээ бас ингэдэг нэг юм сахилгахгүй нэг өрөмний өчг хүүхдүүд ээдэн шүү дээ. Тийм хүүхдүүд чинь бас ингэдэг намдуу тайван дуу сонсгоод бас ингэдэг альсвэл хөгжмийг ингэдэг гоё тоглолт сурах юм бол хүмүүжлэл тогтвортой гоё төлөвшдөг гэж юм бас. Гурал хаас хамт дуу сонсонгоо хичээл дээр хийний. Тийм болно шүү дээ. Миний үуч гэсэн одоо ч гэсэн оройтаагүй шүү дээ. Тэр үед яг уу ээж нь багаас нь сонсгож чадаагүй ч гэсэн одоо ч гэсэн жоохон ингээд стресстэйд бухимдалтай ахын бол айгүй гоё намдуухай сонсохоор цаанаасаа л ингээд гоё стресс нь тайлагдаад тайван болно шүү дээ. Гурал гоё хөгжим сонсоод хичээлээ хийзээ. За тий. За гаргаад тэр. Оо энэ ээж чинь бүр эцэн дэх хөгтөд дуу сонсгочлаа шүү дээ. Харин тий бүр бүжиглээд байдаг шүү. Яг манай ээжтэй адилхан харагдаад ах юм. Хөгжим сонсоод эцэн дотор байгаа хүүхд яаж бужигддаг бол? Харин тийм ээ. Төсөөсөн чинь бүр сонирхолтой санагдчихлаа. Хөгжим чинь ямар ч хүний тархины хөгжилд нөлөөдөг юм бэ? Тэр ч тийм шүү. Хамгийн гол нь хүний сэтгэл санааг амар тайван болгож тэгээ бас доктортой болгодог их сайхан шүү. Хөгжим гэд яриад хэлсэн чинь хөгжмийн хичээл дээр судлахаас илүүтэй эртөө очиад хуваараа судлах нь илүү сонирхолтой юм шүү. Эрука. Йеара. Берере, берере. Энэ чи фэйсбүүктэй таарна. Уусгүй хоёр ай. Нара. Би чамаа багчаа дээ шүү. Энэ чи фэйсбүүктэй таарна. Нара. Хэ. Нэт. Нара уу. Берере, берере. Ууй, ууй, юу болж ийн? Юу болоод ийн? Ямар их шуугд юм би санарч аа. Харин багшаа болроо. Миний зургийг арцсан. Өсөө на болор авч ярих гэдэг. Нилээ чинь чи завсарлагаа үзтээ. Тэг завсарлагаа ч гэсэн бусад ангийнхан хичээл орж байгаа. Жохон танагтай байна шүү. Өнөөдрийн хүүхдүүдээ сүүлийн цаг багш нь чөлөө авсан гэсэн. Тийм болохоор одоо тарж олон за. Ангийнхаа жижүүрийг хийгээд сайхан ангиач хөвчлөөд гараа шүү за. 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 За баяртай хүүхдүүд. Берере, берере, берере. Баяртай. Аа хүүхдээ шуугладад бүр толгой хөтгчлөө. Одоо яаж ангиад цэвэрлэнэ? Хөөе. Би ч нэг гоё юм сонсохгүй. За. Хүүхдээ ядарсан гэхдээ яаж ирч хүчтэй үзүүлж байгаа юм? Ирч хүч нэмж байгаа л ангиад зөвлөж. Ам.
Юрсэн эвсэлгүй юм байна. Ой, хүүч авч байгаа ингээд цэвэрлэе заа юу. За одоо цэвэрлэж эхлэх шүү. Нэр мураа ийе. Тэвд таныг сандлаач. Уй, аа, нэр нь надад гой санана л да. За. За зөв би өөр нь маргааш ангийнхаа бүгдэнд нь хэлнэ. Гүй одоо хэлчих дээ. Гүй. Яг маргааш бүгдэнд нь зарлаа. Ягаад одоо хэлчихгүй гэж? Гүй чинь. Гүй. Гүй чи дээ. Маргааш сонсороо за. Өө чи. Бүгд бүр хөгжмийн хэмжлийг өөрөөр хүлээж авт юм биш үү? Тэр ч тийм шүү. Зарим нь тайвшрах гэж, зарим нь хичээлийн ихтэй анхаарлаа төвлөрүүлэх гэж, зарим нь бүр өрчөвчтэй болох гэж хөгжим сонсдог шүү дээ. Харин маргааш ингээд ямар гоё зүйл болох вэ? Нэрээ юу болох вэ? Болор өдрөө. Үе, та дөрөв болоо чи наача. За яах вэ? Завсарлагаа шүү. Мөө цаанд хүний хичээл хийж байгаа үе. Надруу. Үе. Халиуна. Үе. Халиуна. Чи юу бодсон сууж байгаа? Хүмүүс ч өдөр санаа болсон гэж хэлсэн шүү дээ. Харин тэрнийг одоо хэлэх үү, бах үү? Үгүй. Одоо яг босдыг цаг нөхгүй да. Яг үгүй хүмүүс тийм багш байхгүй. За, гэлс бас ойлж. За, за. Аим хүүхдүүдээ, хүүхдүүдээ. Энэ алууна юм уу үг хэлье гэж юм. За, манайхаа сууж. Сууд суудалда гэлс сууч. За, надад нэг гоё санаа төрсөн бохгүй юу? Ямар хурдан гар тоглоё л да баг завсарлаа дээ. Чимээгүй. Тэр нь алдараа завсарлагаанаар бид нар хөгжим сонсоод өөрсдөө хөгжүүлнэ. Өө тэгэхээр чи яг хичээл хийж байгаа юм шиг болох юм шүү. Харин тийм. Өө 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 нэгнийхээ үгийг дууслан сонсоод тхүү. За зайлнаа хэлээ. Хөгжим сонсох нь алдараа бидний тархины хөгжилд их сайн гэсэн бохгүй юу? Тоглох ч бас нөлөөлнө шүү дээ. Багш нэмээгүй. Бид нар 4 удаагийн 5 минутын завсарлагаанууд байгаа шүү дээ. Тэрний ха голын завсарлагаанд нь бид нар өөрсдөө хөгжим сонгоод тэрнийг ангийнхандаа сонсгоод тэгээ мэдээлэл нь хуваалцнаа гэсэн. Одоо жишээ. Зохиолч нь хэн бэ? Дууш нь хэн бэ? Хэдэн он зохиогдсон ч юм уу? Ямар төрөл жанр юм? Аа. Өөртөө гоё санаа биш тий? Тийм ээ. Одоо зүгээр ямар ч хүн ямар ч дууг сонгож ирээд тий тэрний ха тухай түүхийн л ярих гэсэн үг юм ээ тий? Аа. Дэмжиж байгаа хүн байна уу? Байж тий би байна. Дэмжиж байгаа нь гараа өргөрөө. Ой, тэгвэл хөдөлөө. Романтикдоо сонсох уу? Монголоор дүү хөгжим байсан ч болно шүү дээ. Бүгэн дүү сонсох уу? Романтик дуу чинь гоё үст. За, надад бол чинь бүгдээрээ гоё санана л да. Гэтэ хүүхэд болгон өөртөө хөгжмөө сонгоно гэсэн. Одоо өдөр өдөртөө хуваагаад одоо нэг дэх өдөр тэр хөгжим сонгоод сонсох нь, хоёр дэх өдөр тэр ч юм уу тэгэд явъя. Түл би гэлс нэрийг бичээ авчи. Поп дуу сонсох тийм ба. Манай 12, 15 сургуулийн хүүхдүүд ангитай их сонирхолтой санаа хэрэгжүүлж шүү тий. Гэхдээ тэр ч болоогүй заа юу. Зарим усан сургуулиуд яадаг гэж завсарлагаанаараа хөгжим сонсоход битгий хэлбэр Монгол ардын бүжиг бүжиглэх юм байлээ шүү дээ. Яг ингээд үү? Яг зөв. Одоо ингээд бүгдээрээ ингээд бүжиглэх нь байна шүү дээ. Ер нь яг энэ шиг сургуулиудад ийм сонирхолтой байдлаар дүрмээ гаргах юм бол хүүхдүүд их биелүүлэндээ тий. Энэ чинь биднийг сурч боловсруулахад сэтгэл зүйн хувьд маш том дэмжлэг болох тий. Тэр ч тийм шүү. Ер нь шалгалтын дээр дуу тавиул яадаг бол намуу уухан дуу сонсож шалгалтаа бол 50 байх ч юм лүү. Нэрээ тийм шүү дээ тий. Би шалгалтын дээр чинь сандардаг болохоор намуухан хөгжим тавьчвал сандрахгүй их баха тий. Ер нь шалгалтын дээр ягаад дуу тавьдаг юм бол? Харин л тий. Чи өөртөө сайн юм аа. Гой зүй санаачлал мэдээгээр гараал. Харин ээжээсээ зүгээр санаа авсан чинь ийм гоё юм болчлоо. Хүй. Би нэрээ чамаас асууйгаа асуучдахгүй яваад байна. Юу? Манад нэг ингэдэг хамаатны дүү байдаг байхгүй юу? Тэр хамаатны дүү мөн сонсголын бэрхшээлтэй. Тэгээ би харин тэр дүүдээ ингэдэг хөгжмийн ингэ мэдрүүлээ тусламаар байгаа байхгүй юу? Тэр яаж туслах уу? Угаа сонсголын бэрхшээлтэй гэдэг чинь юу сонсохгүй гэсэн үг үстэй. Би яг наадхан дээр чинь л гацаад байна. Тусгаа сургуул заадаг санагдаад байна. Үгүй сургуульд орох насны арай болоогүй байхгүй юу? Тийм. Гэхдээ ингэдэг хүүхдүүдэн гой бүжгэлж байгаа тийм хөдөлгөөнүүдийг харчаад надаа энийг заагаад өгөөч гэдэг таахгүй юу? Гэхдээ нөгөө хөгжмийг сонсож чадахгүй. Аа нэрээ ээж хэлэхдээ гидсэн дотор байгаа хүүхэд хөгжим сонсож хэмжээг мэдэрч чаддаг гэсэн. Ааха. Гидсэн дотор байхтай юу? Одоо тэр хөгжмийн хэмнэл гэдэг нь дөрөлт өгөөч юм уу тэгж мэдрэгдэг гэсэн. Ямар сэний. Тэгэхээр чи тэр дүүдээ давтамж хэмжээг мэдрүүлэх хэрэгтэй хаа. Хөгжим аялал бидэнд юу өгдөг талаар хойлоо зөвшнөөс асуух уу? Аа бас өнөөдөр
тусаа сургуулийн сурчт маань манай төшнөр олцож байгаа тий. Аа. 12 15 нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдрийн зочноор боловсрол судлалын доктор, дэд профессор Бүтгүү багш маань болон 23 29 дугаар сургуулийн сурчт маань хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Аха. За ер нь хөгжмийн боловсрал гэж яг юу юм бол? Хөгжмийн боловсрал гэж ерөөсөө хүн байгаль нийгэм амьдралын тухай ойлголтыг хөгжим урлагаар дамжуулж ойлгох, тэгснээр өөрөө өөрийгөө хөгжүүлэх, орчинтойгоо зөв харьцах энэ одоо харьцаанд сурч байгаа гол үйл ажиллагаа байна. Тэгэхээр хөгжмийн боловсрал гэдэг чинь хөгжмийн үйл ажиллагаанд оролцож иж сая боловсрал олон тийм учраас хамгийн чухал нэг зүйл нь бол хөгжмийн хичээл байгаа тийм ээ. За манай хүүхдүүд маань хөгжим сонсох туфта юу? Ер нь хөгжмийн боловсралын талаар хэр их мэддэг вэ? Айгу мэддэг. Тэгээд ер нь хөгжим сонсохоор гоё тайвширдаг. Тэгээд гоё ингээд стресстэй үедээ сонсохдоо ч юм уу тий. Тэгэхэд ер нь бол амар гоё тайвширдаг. Хөгжим сонсоход одоо сэтгэл санаагаар унтсан үед ч юм уу амар ингэж гоё сэтгэл санааг өргөж өгдөг, тайвшруулдаг, гоё ялгадаг. Аа тэгээд яг миний бодлоор болохоор 9 дугаар ангиас ингэж хөгжмийн боловсрол нь хаагддаг ч гэсэн бид нэр ингэж яг бага ангиасаа минор гэж юу юм, мажор гэж юу юм. Тэгээд ингэж 4-т 16-д 8-д нот гэж ер нь хангалттай мэд энгийн төвшөнд бол бид нэр яг хангалттай хөгжмийн боловсролоо авч чадж байгаа гэж боддог. Тий. Тэгээд ер нь бол зөндөө мэддэг баха гэж ер нь итгэлтэй байгаа тий. Тэгээ. Одоо би 9 дугаар анги авахгүй юу? 9 дугаар ангийн сурагч. Тэгээд 9 дугаар анги хүртлээ хөгжмийн хичээл дээр одоо дуур муур сонсгодог ч юм уу? Хөгжмийн багш нар манай амар тийм юм үзүүлж сонсгол сонсгодог. Тэгээд тэр нь амар таалагддаг. Тэгээд тэндээс их юм мэддэж авдаг. Тэднийг л хөдөлгөө гэж байна. Тэгээд 10 дугаар ангиас хичээл хаагдчихдаг болохоор тэр нь жоох харамсалтай байдаг. Аа тэгээд хөгжмөр бас Монгол ахуй соёлтойгоо Монголын дуу тэгээ ардын дуу өдрийг их танилцж мэдж авдаг. Тэрнгээрээ их давуу талтай тэгээ айгу таалагддаг. Би болохоор ингээд сонсголын бэрхшээлтэй тэгээд бүжиглэх дуртай. Тэгээд багш маань энэ хөдөлгөөн буюу химнэл диффузерний одоо нэг химнэл байгаа шүү дээ. Тэгээд тэрүүгээр дамжуулаад бид нартаа тэгээ ингээд хөгжмийн химнэлийг мэдрүүлээд ингээд бүжгийг л их зааж өгдөг. Баярлаа. Хөдөлгөнөр дамжиж хөө мэдэрдэг байна шүү дээ тий. А тодорхой хэмжээний сул яриатай тий хүүхдүүд бол одоо тэр дүүний хавлахыг яриад өөрийнхөө тийм э хэмжээнд дуулдаг байна. Ер нь бол дондоо хөдөлгөн химнэлтийн мэдрэмжээрээ тэр тэгээд чанга сулыг бол одоо гарахын хөдөлгөн хөдөлгөнөр одоо тий илэрхийлдэг байна. Илүү илэрхийлэх нь бол сэтгэлийн хөдөлгөх тайван байлгах ирч хүчтэй байхад хөгжмийн хичээл маш их одоо чухал үүрэг гүйцэтгэдэг тийм. Хөгжмийн боловсрал эзэмших нь яг ямар даваа талтай юм бол? Хөгжмийн боловсрал буюу урлагийн боловсрал эзэмших нь хүн өөрөө өөрийгөө эзэмших, зөв харьцах, хөгжим сонсож сонсож сурах хамгийн наадал нь. Иймийг сонсож сурах удаан хугацаагаар тийм сонсох юм асан бодох, дүрстлэх. Тэгээ тэр сонсож байгаа хөгжим нь одоо хурдан удаан одоо тэр түрүүн хэллээ шүү дээ мажор минор байхаас гадна тэр цаана хүний одоо тухай, хүний санаа сэтгэлийг яаж гаргасан байна? Тухайн үйл явдлыг ямар одоо өнгөөр дүрстэлсэн байна? Энэ нь хөгжим нь мөн ялгаагүй одоо тэгээ дүрстлэх урлаг, бүжиг бүх төрлийн одоо урлагтайгаа яаж хамсарч одоо хүнд очдөг вэ гэдэг нь чухал. Тэгэхээр хөгжмийн хичээлийн явцад одоо энэ 2004 оноос хойш хэрэгжсэн стандарт төлөвлөрөөр бол одоо хөгжим сонсон хүүхд хамгийн гол нь сайхан дуулдаг байх хэрэгтэй. Хөгжмийн одоо боловсролын хамгийн чухал нэг зүйл бол дуу байхгүй юу? Дээхэн одоо дээр үйд ч гэсэн одоо дууж чадахгүй хүнийг боловсролгүй гэж хүн хэлдэг байсан. Яагаад гэх юм хэр дуу бол одоо хүнд одоо өөрт нь заяагдсан одоо тэр хөгжим байх нь шүү дээ. Хүн өөрийнхөө сурсан дуугаараа тэр хөгжмийг ойлгож байна. Удаан байна уу, хурдан байна уу тэгээ юуны тухай дуулж байгаа гэдгээс эхлээд хүн одоо орчинтойгоо, байгальтайгаа өөрөө өөртөө өөрийгөө мэдэрдэг байх нь. Тэгэхээр хөгжмийн хичээл гэдэг нь сонсоод өөрөө өөрийгөө бас мэдэх, өөрийгөө эзэмдэх, өөрийнхөө чадварыг бусдад гаргах энэ одоо үйл ажиллагаанд их сургадаг. Дээр нь хөгжмийн боловсрал бол нийгмийн үзэгдэл, өнөөдөр амьдралын үзэгдэл
аав ээжийн харьцаа, хүүхдүүдийн харьцаа, нэг ангийн хүүхдүүдийн харьцаа хандлагч гэдэг юм уу. Энэ зүйлийг одоо зөвшөөрөх гол одоо бас нэг хэрэгсэл болдог шүү дээ. Ялангуяа урлагийн үслэгийн үед бол тэр сургууль тэр чигээрээ одоо хөгжим дуугаар амьсгалдаг тийм ээ. Тэгснээрээ тэр анги бол одоо хамт олноороо нэгдэж чаддаг, бие нэрээ бахархаж чаддаг, сургуулийнхаа нараа бахархаж чаддаг ийм одоо хүний сэтгэл хөдлөлийн одоо гол гол чадруудыг эзэмшдэг. Тэгэхээр ерөөсөө хөгжмийн хичээл бол өөрөө олоо эко буюу сэтгэлийн боловсрол олгох гол хичээл буюу сэтгэл хөдлөл оюун ухааны одоо энэ заг дээр явагддаг. Энэ хоёр чи өөрөө нэгдэж иж саяахно боловсрол болж очих нь байна. Тийм учраас хүн болгон одоо хөгжим сонсох дуртай, дуулах дуртай байдаг. Дуу дуулна гэдэг нь өөрөө бол нэгсэндээ бясалгал гэж хэлдэг байгаа шүү дээ. Тэр дууны гурван багыг чэйжлээд яг ингээд дуулж явах тохиолдолд тэр хүнд юу бодогдох вэ гэхээр тэр дууны тухайд бодогдно тийм ээ. Тэгснээрээ тодорхой хэмжээний анхаарал нь төвлөрч जैन, өөрийгөө сонсож जैन, бусдыг сонсож जैन. Ийм учраас ийм сонсох чадвар хөгжүүлэх буюу сэтгэл хөдлөл оюун ухааны чадварыг одоо нэгтгэж чаддгаараа хөгжмийн хичээл бол онцгой үүрэгтэй. Дээр нь хөгжмийн хичээлийг явцад хөгжим тоглож сурах юм бол хүүхэд тэр хөгжмөө эхлээ сонгох нь байна. Тэгээд сонсох нь байна. Тэгээд нота мэдэх нь байна. Тэгэхээр чинь хөгжмийн хичээлийн гол онол бол хөгжмийн 7 нота бас тийм тоглож чаддаг байх. Тийм одоо шаардлага бол дэлхийд тавигддаг ш. Тийм учраас бид нар 2013 оны цөм бүлтвэрээс эхлээд 3 дугаар ангийн хүүхдэд бишгүүр хөгжмөөр тоглох ийм одоо алын ёсны одоо сургуульд явуулж байгаа шүү дээ. Бусад одоо хувийн сургуулиудад олон янзын хөгжмүүдтэй явж байгаа. Тэгэхээр зөвхөн бишгэр хөгжим тоглосноор хүүхдийн одоо амьсгалын одоо багтаам тэлхээсээ гадна одоо хүний эрүүл мэндэд маш их чухал ач холбогдолтой байдаг гэдэг нь. Нэгдүгээрт бол баг насны хүүхдийн нөгөө шүдний бэхжилт тий? Тэр чинь амьсгааны хуваарлт, амьсгаа зөв авч гаргаж иж шүдний бэхжилт нь одоо зөв хөгждөг байх нь шүү дээ. Тэгэхээр дуу дуулах одоо хөгжим тоглох эн чинь бүгдээр хүний бит сэтгэлд оюунд бүгдээр нь нөлөөлдөг. Маш сонирхолтой олон дагуу талтай юм аа. За манай хүүхдүүд асуух асуулт байна уу? Аа яг эхлээд асуух асуулт гэхээсээ илүү бас надад яг нөгөө багшийн хэлж байгаа зүйлүүд маш амар зөв санагдлаа гэх юм уу. Ингээд чинь л ихэд бид нар чинь л яг багасаа л эхлээд нөгөө мам анашир гэдэг дуудуулаад тэгээд ингээд гацуурхан гэдэг дуудуулаад ингээд сургууль эхлүүлдэг шүү дээ. Тэгээд ингээд 9 сарын 1-нд боллоо. Ерөөсөө бидний баярдаа гэдэг ингээд эхлүүлж байгаа нь ингээд бид нар багасаа л ингээд дуутай амар ойрхон усныг харуулж байгаа юм байна. Тэгээд бид нар бас нөгөө саяхан хэлний надам болсон байхгүй юу? Тэгээд манай сургууль болохоор ингээд олон хэлний ийм системтэй гэх юм уу, сургуулийн системтэй. Тэгээд ингээд өдөр болгон одоо нэг өдөр нь болохоор англи хэл, нэг өдөр нь хятад хэл, нэг өдөр нь ингээд япон хэл гээд өөрсдийнхөө соёлыг харуулсан тийм урлагийн тоглолтууд хийвсэн. Тэгээд би миний хувьд болохоор яг манай анги болохоор яг сорам бишийгээд нөгөө Японы тэр яг загасч тий уламжлалт одоо тийм ёс заншлыг нь харуулсан бүжгийг бид нэ бүжгэлсэн байхгүй юу. Тэгээд тэр ингээд хөгжимд нь ингээд хамт бүжгэлээд тэгээд ойрлох үед нь хамт ойрлонгууд яг л ингээд Японоос очиад тэр засны бүжгийг ингээд яг л засчилж байгаа юм шиг тийм үзэмж төрүүлжсэн надад амар гоё санагдсан юм уу. Тэгээд энэ утгаараа бол яг надад яг хөгжим гэдэг нь яг тухайн улс яг тэр ёс заншил тэгээд баруун бүхэл зүйлийг ингээд өөртөө шингэж дим шиг санагдсан. Тий. Тэр ээжийнхаа тухайд нөгөө шүлгийн уншаад тэрийг одоо нүүдний хувирлж гэдэг юм уу тэрийгээр илүү дамжуулаад илэрхийлэхээр хүмүүс ихсэн ойлгодог аа гэж. Тусаа сургуулийн хүүхдүүд яг дуугчмийн одоо хөгжмийн боловсролын хичээлийг яаж таньж мэдэх хэвтэй бол тусаа сургуулийн хүүхдүүд бол хөгжмийн боловсрол эзэмших тодорхой хэмжээний юутай байдаг хөтөлбөртэй байдаг. Тэгээ тэр нь бол одоо гарын дохиогоор одоо дуулах аялгын чанга суудыг ойлгох тийм үү. Тэгээд аялгуу одоо хэр зэрэг одоо үргэлж жийлдэл төгсөж чинь энэ гэдэг зах тиймэрхүү одоо сургалтын хөтөлбөртэй. Энийг бол тэр тухайн тусгай сургалт багшилж байгаа багшуудад нэг их сайн эзэмсэн байх хэрэгтэй. Энийгээрээ илүү их сэтгэлийн хөдөлгөөний зөв одоо илэрхийлэх тийм чадварт нь илэрхий одоо нөлөөлж чадчих. Тэгээд тусгай сургуулийн хүүхдүүд чинь одоо яг хэмлэгийг олвол цаанаас бас одоо ингээд шууд ингээд тодорхой харьцаагаар мэдэрч эхэлдэг учраас бүжгийн хөдөлгөөнөөр дамжуулж одоо аялгыг ойлгох тийм ээ тухайн хөгжмийн зохиолчдын тухай ойлгох ийм одоо хичээлүүдийг яв орж идэх тийм учраас тэр тухайн хичээлийг заах багш нар бол өөрсдөө бас сайн мэрэгших ёстой байдаг тийм. А хүмүүс ер нь хөгжмөөр дамжуулаад олон төрлийн сэтгэл зүйн эмгийг эмчилж болдог гэдэг штеп. Та энэ талаар юу гэж бодож байна? Энэ бол одоо
хүн болгоныг мэдэх ёстой чухал зүйлийн нэг болоод байна л та. Хүн өнөөдөр одоо хүүхдүүд маш их юмдэр донтож ийн л гэж байна тийм үү? Хүмүүс их өвдөж байна, хорт хавдар болж ийн л гэж байна. Одоо хорт хавдрын одоо тэр хавдар судлын эмнэлэг дээр одоо жинхэнэ хөгжимчид, жинхэнэ мэрэгчлийн хүмүүс очоод дандаа хөгжим тоглож байна, дуулж байна. Энэ яаж юм хэр хүний одоо сэтгэл дотоод одоо хөгжим дуу яаж нөлөөлт юм бэ гэдгээсээ болж тэр хүнийг яаж энэ сэтгэлийн өөдрөг болгож जैन тэр хүн өөртөө ихтэй би одоо эмчлэгдэх ёстой би юм байх ёстой гэсэн сэтгэлтэй юм шүү. Тийм учраас хөгжим сонсноо хөгжмийн үйл ажиллагааны явцад хүний одоо зоригийн хүмүүжил одоо хөгжиж явах ёстой байх нь байна. Анхаарал маш их сайн хөгжиж явах нь анхаарлын шилжилт хуваарлт их сайн хөгжиж явах нь өөрөө хэлэл ой тогтоолт болон энэ сэтгэн бүх процесс бол яах нь эн хөгжим урлагийн үйл ажиллагааны явцад маш сайн хөгждөг байна шүү дээ. Тийм учраас би одоо боддгийн энэ багш үлддэг сургуулиуд бол ер нь бол энэ телевизээр энэ хүүхдийн сэтгэл хөдлөлийн одоо энэ үйлчлэлүүдийг энэ хөгжлийг орчин үед яаж одоо нөлөөлж гэн яаж хөгжөөж гэн гэдэг маш их сайн судалж үзэх хэрэгтэй. Яагаад донтоод байна л гэдэг тухай яриад байгаа болохоос ш донтуулж байгаа тэр үйл ажиллагааг яаж өөрчилж болох юм бэ хөгжмөөр урлагаар дамжуулж заяа. Тэгээ ялангуяа хөдөлгөөнөөр дамжуулж тэр хүүхэд бол дандаа сонсоод байх ш тэрийг ингээд хөдөлж ивэл илүү яах нь сэтгэл нь тайвширч илүү одоо эрүүл мэндэд тустай байх нь шүү дээ. Тийм учраас энэ талар бодож явах хэрэгтэй. Дуугчин гэдэг бол бидний амьдралтаа сашгүй холбоотой гэдэг өнөөдрийн дугаар сүүдүүд маань ойлгож авсан баг. За тэгээд бидний урилгыг хүлээж авсан бүтгөө багштай маш их баярлалаа. Олон хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл өглөө. Тэгээд хүрэлцээрсэн хүүхдүүдэд ч гэсэн баярлалаа. Өнөөдөр хүүхдүүдээ хөгжмөр дамжуулж юуг сурч юуг мэдэж авахыг хэдүүлээ ойлголоо тий. Хөгжмийн боловсрал гэдэг зүйл чинь хүний хүмүүжил, ёс зүйд маш эргээр нөлөөлдөг зүйл гэдгийг ойлгосон мэттэй найзуудаа. Ингээд дараагийн дугаар уулзъя. Баяртай найзуудаа. Баяртай. Баяртай. За хоёлаа хөгжмөө сонсъё. Thank you.